одоо батлагдсан байгаа төсвөөс алийг боловж алийг хаш нэхэн гэдгээ бас ярих хэрэг гарна. Ер нь бол бүгдээрээ бид чинь хоёр их найд гаруй төгөргийн алдагдaltaй тийм төсөвтэй явж байгаа гэдгээ л бас хүм болгон бодвол юу хамаагүй одоо амдаа орсон зүйлүүдийг биеийнээс юм уу засгийн гадраас их хурлаар шаардаад байхд бол бас хэцүү байна л да. Энэ үнэгээ бас манай гишүүд бодцмаар байгаамаа. Түүнээс хамгийн хэцүү асуудлыг хамгийн амархнаар одоо хүний чихэн сайхан сонсогдохоор шийдэх юм боломжууд бол бид нарт байхгүй шүү дээ. За баярлалаа. За баярлалаа.